Тэгээ үнийн өсөлттэй холбоотойгоор тийм учраас Монгол улсын санхүү бол өнөөдөр бол хангалттай байгаа байна гэдэг энэ бол тоо юм. Тийм учраас энэ өсөлтөнд тулгуурлагдсан ямар зүйл хийх юм бэ гэдгийг бол өнөөдөр эрх баригч нар тодорхой асуудлыг гаргаж тавих ёстой гэж бид ингэж харж байгаа. Гадаад валютын нөөц өнгөрсөн оны 6 дугаар сард 1.4 тэрбум доллар байсан. Өнгөрсөн оны валютын ханшны савлгаа бол юун дээрээс гарсан гэхээр энэ тоог худлаа зарласнаас болж Монгол банкны улс төрчин мэдээлэлээс болсон гэдэг би та бүхэнд хэлсэн. Яг статистиктаа бол тэр үед бол хасах биш гадаад валютын нөөц 1.4 тэрбум доллар байсан. 17 оны 5 дугаар сарын байдлаар гадаад валютын нөөц 123 тэрбум доллар болж буурсан байна. Энд бол 313 сая доллараар буурч нийтдээ 1 тэрбум 231 сая доллартай нөөцтэй 5 сард Монгол улс орсон байна гэдгийг би хэлье. Чанаргүй зээлийн хувьд 2016 оны 6 дугаар сард 1.36 тэрбум төгрөг байсан бол энэ оны 5 дугаар сарын байдлаар 1.158 тэрбум төгрөг болж 6.5% өссөн байна. Энэ бол бодит тоо юм. Би одоо ардсан бүлийн даргын хувьд бүлгээ төлөөлөж энэ эрх баригчдад удаадараа анхааруулж байгаа. Эдийн засгийн өсөлт гарсан гэдэг зүйлээ бодиттой статистик тоосоор гаргаж хэлээч гэж. Харамсалтай нь эрх баригчид хийсэн үйлдэл болгоноо урдлын эрх баригчтай холбож буруусгаж өөрсдийнхөө энэ үнж байгаа статистик зөвдөө гол нийтэд мэдээлэхгүй байгааг би аль биесээр мэдээлэх ёстой гэж ингэж үзье. Та бүхэнд хэлье. За дараагийн асуудлаар багшийн хөгжлийн тухай хуулийн асуудал дээр ажилласан нам түрүүн 7 хоногт завсарлага авсан. Авахаас ч өөр аргагүй байсан. Яг тэгвэл энийг сонгуулийн дундуур гинтхэн чуулган завсарлааны үед энэ хуулийг ардын намын бүлгийн хэсэг гишүүд санаачилж орж ирсэн. Ардчилсан намын бүлэгт энэ асуудлаар ямар ч баримт материал өгөөгүй шууд банкны хороо руу улсын хурлын даргын зөвлөлийн хуралдаанд оролгүйгээр шууд орж ирсэн асуудал. Бид энийг харахдаа энэ багшийн асуудлыг энэ хуулиар улс төрийн оноо авах гэж оруулж ирлээ гэж харсан. Нэгдүгээрт. Хоёрдугаар бид хуулийг үзэж яагаад асуудлыг ярих нөхөөс ш огт харанхуугаар энэ хуулийн дээр бол саналаа өгөх боломжгүй гэдгээ ардчилсан нам илэрхийлсэн. Түүнээс биш багш нарын хөгжлийг эсэргүүцэж, багш нарын нийгмийн асуудлыг эсэргүүцсэн зүйл огт байхгүй гэдэг тэр төрөг олон нийт мэдж байгаа. Энэгээр юм явцсан улс төрийнхээ болио гэж би эрх баригчдад хэлмээр байгаа. Энэ хуулийг татаад үзэхэд ноцтой хэд хэдэн заалт судаад үзэхэд гарлаа. Энэ асуудлаар дэлгэрэнгүй мэдээлэл бол бүрдэрж гисэн та бүхэнд өгнө. Үндсэндээ бол энэ хууль бол боловсролын тухай хуулийг бол үндсэндээ хуулбарлсан. Боловсролын тухай хуулийн дагалт боловсролын тухай хуулинд өөрчлөлт оруулах тухай дагалт хуулийн төсөл орж ирсэн. Зөвхөн энэ төсөл дээр харахад энэ багшийн хөгжил гэдэг нэрийн дор багшийн нийгмийн хөнгөлөлтөй холбоотой 3 зам ноцтой заалтыг хасаар оруулж ирсэн байна. Энэ үгээр боловсролын тухай хуулийн 48 дахь ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн багшийн мэргэжлийг өмчийн хэлбэр үйл харгалзан улсын төсвийн хөрөнгөөр 5 жил тутам дээшлүүлнэ гэдэг заалтыг хасгаар оруулж иржээ. 43.1-7 дахь заалт дараах этгээдэд 5 жил тутам нэг удаа 6 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөнд итгэлгийг улсын төсвөөс ажиллаж байгаа байгууллагаас нь дамжуулан олгох гэдэг заалтыг хасж байгаа юм байна. 43.2-8 хөдөөгийн сумдын захиалга гэрээний дагуу багш мэргэжлээр суралцж байгаа оюутан магистрантад боловсролын зээлийн сангаас хөнгөлөлтөө нөхцлөөр зээл тэтгэлийг олгож болно гэсэн заалтыг хасж байгаа юм байна. Тэгэхээр аливаа нэгэн мэдээлгүйгээр гиндүүлж энэ асуудлыг оруулж иж улс төржүүлэх нь бол бид буруу гэж үзсэн. Тэгээд энэтэй холбоотой өшөө ямар хуу нюанс заалтууд энэ боловсролын хөгжлийн тухай хуулинд байна вэ гэдгийг манай бүрдэрч гишүүн энэ дараа та бүхэнд мэдээллийг өгчнө гэж ингэж харж байна. За 3 дахь асуудлын хүрээнд бидний яригдсан зүйл юу гэхээр сонгуулийн ерөнхий ороонд бид шаардлага хургуулж байгаа. Сонгуулийн ерөнхий ороонд шаардлага хургуулж байгаа гол учир шалтгаан юу вэ гэхээр энэ сонгуультай холбогдуулаад үндсэн хууль зөрчиж иргэдийн сонгох эрхэнд эртээр халдаж
сонгуулийг явуулахгүй байх оролдлогыг олон удаа гаргаж байгаатай холбогдуулж иргэд сонгогчдыг сонгуул өгөх нөхцөл байдлыг нь сэтгэл санааг нь төөрөгдүүлэх үйл явдал их ноцтой явж байгааг холбогдуулан сонгуулийн ерөнхий оронд бид нар өнөөдөр албан тоотыг илгээж шаардлагыг хөрвүүлж байгаа. Энэ шаардлаганд юу гэж байгаа юм бөхөр энэ мэдээлэлтэй сөрөг мэдээлэл өгöd байгаа энэ зүйл хуулийн дагуу арга хэмжээ авч яаралтай ажлыг зохион байгуулаач гэсэн энэ зүйлийг бид илгээж байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн эхний шатаар ардчилсан намаас нэр дэвшигч маань өндөр хувийг авсан ус төрөлтөгчөөс энэ өндөр хувийг авсан нь манай нэр дэвшигчийг харлуулах энэ сонгуулийг хүчингү болгох хууль бус үйл ажиллагаараа төрөх явдал бол хэрэгс хэтэрч байгаа тул сонгуулийн ерөнхий хороо зайлшгүй анхаарлаа хандуулах ёстой. Энэ талаар нэг ч удаа мэдээлэл мэдэгдэл зохион байгуулалтын арга хэмжээ аваагүй байгаад бол бид ийм шаардлага үүрэг төрөсөн гэдгээ та бүхэнд хэлнэ. Энэтэй холбоотой мэдээллийг бол манай Бацаандан гишүүн дараа нь та бүхэнд өгчнө. За хамгийн сүүлийн асуудал дээр бол ардчилсан намаас өцөгдөр та бүхэн хэвлэл мэдээлэлээр гарсан зүйлүүдийг маш сайн мэдж байгаа. Нийгэм бол нэлээд шуугиан тарьж байгаа. Энэ юу гэхээр иргэдийг өрийн дарамтаас чөлөөлөх тухай ардчилсан нам санаачлаг гаргасан явдлаа. Мэдээж нийгэм энийг янз янзаар хүлээж авч байгаа. Бид л үнийг ойлгож байгаа. Ардчилсан нам энэхүү санаачлагаа гаргаад ардчилсан намын бүлэг ардчилсан намаас ерөнхийлөгчд нэр дэвшигч нарт албан тоотор бидэнд хөрвүүлж ирсэн байна. Бид энийг үзээд энэ санаачлагыг бол ардчилсан намын санаачлагыг ардчилсан намын бүлэг дэмжиж хууль санаачлах нь зүйтэй гэж ингэж үзсэн. Бид олон жил эх орны баялагийг иргэн бүртгэх тухай ярьсан. Ардын нам ч гэсэн энэ сонгуульда иргэдэд ядуурлаас аврыг эх орноо өрийн дарамтаас салгая гэд үрээгээ гаргацсан юм шүү дээ. Тэгтээ ардчилсан нам бол бүх зүйлийг ардчилсан улсаас хойш 27 жил дандаа түүчэлэгчтэн байж ирсэн. Би дахин сануулах ёстой гэж харж байгаа. Энэ иргэдийг өрийн дарамтаас чөлөөлөх тухай санаачлал бол ардчилсан намын 6 дахь санаачлага. Хамгийн анх 1990 онд малыг малчт нь 20 сая малыг ховжлох санаачлагыг анх гаргаж хэрэгжүүлсэн намаа. 1996 онд орон сууцыг иргэдэд үнэгүй ховжлсон намаа. 2004 онд хүүхдийн мөнгийг олгож санаачлагыг гаргасан намаа. 2004 онд 40 мянган орон сууц айлын орон сууцыг барих тухай санаачлаг Улаанбаатарт гаргаж ирсэн намаа. 2013 онд бид нар ипотекийн зээлийг санаачилж иргэдэд орон сууцжуулсан юм намаа. Энэ 5 санаачлаг тавуулаа хэрэгжсэн. Өнөөдөр 6 дахь санаачлаг нь бол иргэдийн өрийг яаж уул уурхайн баялагаас яаж шийдэх вэ гэдэг энэ санаачлага юм аа. Бид олон жил эх орны баялагын тухай, иргэн төртөг тухай хоосон ярьсан. Энэ дээр цаг тавиг цаг болсон. Олон жил баялагыг ард түмний өмч, төрийн өмч нэрийн дор улс төрч завшдгийг бид нэр хүлээн зөвшөөрч явж ирсэн. Энд цаг тавих цаг болсон. Энэ бол ямар нэгэн популист амлалт биш ээ. Энэ бол ардчилсан намын 6 дахь санаачлага юм аа. Энэ санаачлагаа хэрэгжүүлэхийн төлөө ардчилсан нам бол ажиллана. Өнгөрсөн бидний санаачилсан энэ 5 санаачлагыг өнөөгийн эрх баригч ардын нам Монгол Ардын хувьсгалт нам бол үргэж улдан гацаах гэж оролдож байсан. Энийг түүх гэрчлэнэ. Тийм учраас бидний аливаа нэгэн санаачлагаас ухрах хэрэг бол ардчилсан намд байхгүй. Үндсэн хуулийн 6-гийн 1-ийн заалтыг хэрэгжүүлэхийн төлөө ардчилсан намын бүлэг ажиллана. Энэ бүлгийн заалтын дэлгэрэнгүй утга ямар учиртай юм бэ гэдгийг бол манай Нарант гишүүн та бүхэнд мэдээлэл өгнө. Энэ санаачлагыг иргэдийн өрийг өрийн дарамтаас салгах санаачлагыг мушгин гуйлах оролдлогыг бол ардчилсан нам хүлээн зөвшөөрч болохгүй гэж бид харж байгаа. Энд иргэдийн би бол тодорхой хэлье. Иргэдийн тэтгэврийн зээл, иргэдийн цалингийн зээл, малчны зээл, оюутны зээл энэ 4 зээл хамрагдж байгаа. Түүнээс өртөө компаниуд юм уу өөрөөр хэлбэл бизнесийн зээлийн тухай асуудал бол энд бол огт ороогүй. Тийм учраас энэ ялгаатай зүйлээ гэдгийг манай хэвлэлийнхэн бол орд иргэдэд маш сайн ойлгуулж өгөөсөө гэж би хүсэж байна. За одоо миний товч мэдээлэл ерөнхий бүлгийн хийсэн мэдээлэл энэ өнөөдөр одоо хэлцэх асуудлын дараа яригдсан
юуны асуудлыг багшийн хөгжлийн тухай асуудлыг манай бүрдэрч гişүн мэдээлэл өгч. За сэтгүүлчдийн өнөөдрийн амгалан айлтгая. Тэгэхээр багшийн хөгжлийн тухай хууль дээр завсарлага авсан. Ер нь энэ хууль бол энэ хаврын чуулганаар бол уулаасаа амжихгүй. Ягаад гэвэл хаврын чуулган энэ 5 дахь өдөр завсарлана. Хаана? Тийм учраас энэ хууль бол намрын чуулганаар хилцэгдэхээр хойш тавигдж байгаа. Тэгэхээр намрын чуулганы эхний асуудал бол төсвийн тухай асуудал байдаг. Тийм учраас энэ хуультай холбоотойгоор ямар нэгэн тийм асуудлууд 18 он хүртэл дуустал ерөөсөө шийдэгдэхгүй гэдэг нь дэлхийн зүйтэй байх. Тэгэхээр энэ хууль бол догма шинжтэй, тунхагийн шинжтэй ийм хууль байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр бол тэгж болно, ингэж болно гэж заасан болохоос яг тухайлан тоочны заасан тийм заалтууд ер нь ховор. Хоёрдугаарт нь энэ хуулинд бол хоёрхан төрлийн шин зүйл орж ирсэн байгаа. Нэгдүгээрт нь багшийн хөгжлийн төв гэдэг асуудал орж иж байгаа. Багшийн хөгжлийн төв бол одоо сургууль болгон дээр тодорхой хэмжээгээр бас багш нар өөрсдөө төсвөөсөө зарим нь одоо хандвар багшийн хөгжлийн төвийг тодорхой хэмжээнд байгуулсан тэндээ бас арга хэмжээгээ явуулдаг ийм зүйл байгаа. Хоёрдугаарт нь ёс зүйн хороо гэдэг асуудал орж иж байгаа. Энэ ёс зүйн хороо бол багш нарыг ялангуяа одоо намынхан харьяалаар хин нэгэн албан тушаалтан сургуулийн захирал цэцэрлэгийн эрхлэгч нар өөрсдөөсөө хамаатай ёс зүйн хороог байгуулчаад тэнгээрээ хин нэгэн багшийг одоо донгодоод сууж яадаг ийм л одоо нөхцөл байдалд хүргэж байгаа. Тэгэхээр энэ боловсролын тухай хуулиар бол маш сайн дүрмтэй байхаар заасан тэр дүрм нь бол багшийн дүрм, ёс зүйн дүрм бол маш сайн дүрм байгаа. Тэр дүрмээрээ явхад бол одоо болохгүй зүйлгүй. За 3 дугаар асуудал нь энэ хуульд бол нэг төсвийн холбоотой нийтдээ 13 заалт байгаа. Тэгэхээр төсвийн тухай хуулийн 3-ын 4-р зүйлд төсвийн асуудлыг зөвхөн төсвийн тухай хуулиар л зохицуулдаг. Салбарын хуулиар төсвийн асуудлыг одоо зохицуулах тийм заалт байхгүй. Тийм учраас энэ хууль бол төсвийн тухай хуулийг зөрчиж оржсон ийм хуулиа гэж үзэж болно. За боловсролын тухай хуулийн 48 дугаар заалтыг харсан. Энэ заалтаар бол ерөнхий боловсролын сургуулийн болон цэцэрлэгийн багш нарыг 5 жил тутамд мэргэжил дэвшлүүлэх юм. Өөрөөр хэлбэл усын төсвийн хөрөнгөөр тэр хүмүүсийг мэргэжил дэвшлүүлэх тухай асуудал байсан. Энийг бүрэн хассан байгаа. Тэгэхээр энэ хассан маань буцаад тэр багш нарыг мэргэжлээ дэвшлүүлэх, илүү одоо сургалтын сайн сургалтыг одоо авч хэрэгжүүлэх тэр боломжийг нь хааж өгсөн ийм шийдэл болж байгаа. За 43-2-8 боловсролын тухай хуулийн 43-2-8-ыг бас хассан байгаа. Энэ бол хөдөөгийн сумдын захиралгаар багшийн мэргэжлэр суралцж байгаа оюутан магистрантурт боловсролын зээлийн сангаас тэтгэлэг олгох тухай, хөнгөлтэй зээл олгох тухай асуудал байгаа. Тэгэхээр энийг бүрэн хасаад буцаад одоо орон нутгийн засаг захиргааны удирдлага руу шилжүүлсэн. Тэгэхээр одоо суман дээр жишээ нь одоо Ховд аймгийн Чандмал сум дээр нэг хэдэн төгрөг ирдэг. Тэр төгрөгөөсөө одоо багшийн манай дутагтай багшийг одоо сургах талаар төсөв тавина гэдэг бол ерөөсөө байхгүй зүйл. Тэнд байгаа өчнөө олон арга хэмжээг арай ядан одоо хэрэгжүүлж байгаа тэр төсвөөсөө усын зүгээс хийх ёстой тэр арга хэмжээг санхүүжүүлнэ гэдэг бол энэ бол огт явахгүй заалт байна гэдэг нь эндээс харагдаж байгаа. За хамгийн гол заалт бол энэ 43-ын боловсролын тухай хуулийн 43-ийн 1-7-г хассан тухай. Өөрөөр хэлбэл 5 жилийн тутамд багш болон бусад албан хаагчдад 6 сарын тэтгэмж өгөх тухай асуудал байна. Тэгэхээр манай Ховд аймгийн Даруй сумд нийтдээ 75 сургуульд бол 75 хүн ажилладаг. Тэрний 35 нь багш. Тэр 35-аас нь 25 аваад 10 шууд хасагдахаар энэ хуулийн заалтанд орж иж байна. Жишээ нь энэ хуулийн дээр боловсролын тухай хуулийн дээр бол сум тусган багийн сургууль цэцэрлэгийн эрхлэгч нар, сургуулийн захирал, хичээлийн эрхлэгч, сургуулийн нийгмийн ажилтан, дотуур байрны багш, албан бус боловсролын багш,
цэцэрлэгийн арга зүйч, сургуулийн номын санч, сургууль цэцэрлэгийн эмч нар 5 жилийн тутам 6 сарын тэтгэмж авдаг болсон бол энээсээ хасагдана гэсэн үг. Бид нар хөрсөн төвчнөөсөө өөрөөсөө боловсролын салбарт хөрсөн төвчнөөсөө буцааж буулгах, татах, хасах тухай энэ хуулиар орж байгаа нь бол энэ буцаагаад энэ тэнд хөдөө орон нутагт ажиллаж байгаа олон мянган багш нарын асуудлыг одоо нийгмийн асуудлыг хохироосон ийм одоо хуулийн заалт болж байна гэдгийг хэлхэн зүйтэй баха. За энд хамгийн эцэст нь нэг зүйлийг хэлэхэд энэ хуулийн 17-гийн 1-2-т ийм заалт байгаа. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн багшийн мэргэжлийн зэргийг суралцагчдын сурлагын амжилт, чанар, суралцагч эсвэл түүний асран хамгаалагч, харгалзан дэмжигчийн сэтгэл ханамж, заа харгын чадвар, өөрийгөө хөгжүүлсэн байдлыг харгалзан хугацаанаас өмнө нэмэгдүүлж болно гэж. Боловсролын тухай хуулиар бол 5 жилийн тутамд одоо мэргэжлийн зэргийг нэмдэг. Гэтэл энд одоо энэ багш хүн тэр ардын хүүхдийг сурахаасаа илүүтэйгээр тэр хүүхдэд тааламжтай харагдах. Багш нарт нь бусад одоо аав ээж эцэгт нь одоо их зөөлөн аятайхан харагдах тэр зүг рүү их анхаарал тавьж энэ мэргэжлийн зэрэгээ нэмэх тийм одоо нөхцөл байдалд хүрч байна. Тэгэхээр бид нар энэ хуулийн дээр бол нэгэнт энэ хууль бол 18 оны 1 сар хүртэл 19 оны 1 сар хүртэл ерөнхийдөө энэ халамжтай холбоотой асуудал нь огт шийдэгдэхгүй. Тийм учраас энэ хууль бол сонгуульд зориулсан багш нарын саналыг авах зорилгоор хийгдсэн боловч энэ хууль бас замдаа энэ олон багш нарын асуудлыг хохироосон ийм одоо хууль болж хувирч байна. Тийм учраас ер нь бол шинэ гишүүд хууль батлагтай, хууль санаачлагтай жоохон бодолтой хандах хэрэгтэй. Ер нь бол хуучин парламентын гишүүд бол шинэ гишүүдийг ашиглаад энэ улс төрсөн сонгуульд зориулсан ийм одоо хуулиудыг могоо бариулж байна. Тийм учраас энэ шинэ гишүүд бас энэ хууль дээр хууль батлагтаараа бас хууль санаачлагтаараа бас тодорхой хэмжээгээр анхааралтай байх нь зүйтэй гэж үзэж байна. Баярлалаа. За Бүрдэж гүшин маргааш 2 давхрын төр тагмын ажид юу тэнд албасан мэдээлэл энэ багш хөгжлийн хуулийн холбоотой асуудлаар манай сэтгүүлч тэнд бас мэдээллийн авчих зүйтэй байхаа гэж бодож байна. Энэ өөрөө улс төржүүлж болохгүй сэдв юм аа. Бид энэ маш зөв нөхцөлд хандах ёстой. Тийм учраас ардсан намын бүлэг энэ талаар асуудлаар мэдээллийг иргэдэд бүрэн хүргэх нь бол зарчмын асуудлаа гэж үзэж байгаа даа. За одоо Базантан гишүүн сонгуулийн асуудлаар. За би 3 асуудлаар иргэдтэй санал бодлоо солилцъя гэж хүсэж байгаамаа. Нэгдүгээрт зарим улс төрийн нам хүчнүүд 7 сарын 7-нд иргэдийг сонгуульд оролцохгүй байхыг уриалсан мэдээллүүдийг гаргаж байгаа. Зарим улс төрчид цагаан санал өгөөрэй гэж уриалж байна. Монгол улсын үндсэн хууль, сонгуулийн тухай хуулинд иргэдийн санал өгөх эрхэнд хөндлөнгөөс нөлөөлөх, сонгуульд оролцохгүй байхыг уриалах, санал өгөхөд нь тулгын шаардах мэдэгдэл хийхийг хуулиар хоригддог байна. Иргэн хүн сонгогч хүн хэнд ямар намын төлөө санал өгөхөө дотоод итгэл үнэмшлэрээ чөлөөтэй шийдвэрлэх эрхтэй байна. Гэтэл зарим улс төрийн намууд сонгуулийн эрцийг хүрэхгүй байх сонирхолтой байгаа. Сонгуулийг хүчингүй болгох зорилгоор сонгогчдын хууль бус зүйлд уриалан дуудаж байгааг ардчилсан намын бүлгийн дэд даргын хувьд буруу зүйл гэж үзэж байгаагаа хууль бус уриалга гэж харж байгаагаа илэрхийлэхийг хүсэж байна. Монголын иргэд сонгогчид 7 сарын 7-нд болох сонгуульдаа идэвхтэй оролцож саналаа баталгаажуулна гэдэгт би итгэлтэй байна. Өөрийнхөө дотоод итгэл үнэмшлэр саналаа өгөөрэй гэж би уриалахыг хүсэж байна. Нэг сонгуул зохион байгуулахад ойролцоогоор 20 тэрбум төгрөгийн зардал гарч байгаа. 20 цэцэрлэг сургууль барих хэмжээний зардлаар бид улсын их хурал ерөнхийлөгчийн сонгуулийг хийж байгаа. Сонгуулийн эрцийг хүрэхгүй гэж сонгуул цагаан санал өгөөрэй гэж уриалж байгаа тэр хүмүүс бол Монголын татвар төлөгчдийн нуруунд дээр дарамт учруулъя гэдэг бодолтой.
20 цэцэрлэг барих мөнгөөр наадыг тоглоё гэдэг бодолтой ийм хүмүүс байгаа. Энэ хүмүүсийн увайгүй урайлгад автахгүй байхыг иргэд олон түмнээсээ хүсэж байгаагаа илэрхийлье. Хоёр дахь асуудал. Ардчилсан намын бүлэг иргэдийн өмнө тулгамдсан олон асуудлыг шийдвэрлэхийн төлөө явж байгаа. Тухайлбал малчны зээл, тэтгэврийн зээл, оюутны зээл гээд зээлийн дарамтанд орсон иргэдээ зээлийн дарамтаас нь чөлөөлөх бодлогыг бид гаргаж тавьж байгаа. Энэ бодлогоо Монгол Улсын ерөнхийлөгчид нэр дэвшиж байгаа Халтмаагийн баталгыг бас хэрэгжүүлээсэй гэж, дэмжээсэй гэж бид хүсэлт гаргасан. Үүнийг зарим эрх баригчид эсэргүүцэж байна. Бид ойлгохгүй байгаа. Финлянд гэдэг улс оюутны зээлээ хаасан. Австрали гэдэг улс тэтгэврийн зээлээ чөлөөлсөн. Австралид одоо яг иргэдийн жижиг дунд бизнес эрхлэгчдийн зээлийг хөнгөлөх чөлөөлөх засгийн газрын хөтөлбөр хэрэгжиж байна. Монгол улс яагаад иргэдийнхэн зээлийн дарамтанд орсон иргэдтэй дарамтаас чөлөөлөх хөнгөлөлт үзүүлэх бодлого яагаад явуулж болохгүй гэж. Уулуурхан асар их баялагтай Монгол улс уулуурхан баялагаас орж ирж байгаа орлого түүний ашгийг иргэдтэй яагаад хүртээж болохгүй гэж. 2 жилийн өмнө аж ахуй нэгжүүдийг татварын зээлийг чөлөөлөх эдийн засгийн өршөөлийн хуулийг баталсан. Засгийн газрын өрийг чөлөөлөхийн тулд, хөнгөлөлт үзүүлэхийн тулд валютын сантай хамтарч ажиллаж байгаа. Иргэдийн зээлийг чөлөөлөх хөнгөлөх асуудлыг ярихаар эрх баригч нам болохгүй үдэхгүй гэж эсэргүүцэж байгааг бид ойлгохгүй байгаа. Ардчилсан намыг хөтөлбөр бодлого гаргах болгонд эрх баригчид эсэргүүцдэг. Монгол ардын нам эсэргүүцдэг. Хувийн өмчтэй болгоно гэхэд эсэргүүцчил байсан. Малыг малчтад өгнөхөд эсэргүүцчил байсан. Газар хөвчлөнөхэд эсэргүүцчил байсан. Орон сууцыг хөвчлөнөхэд ардын нам эсэргүүцчил байсан. Гэхдээ үнэнд гүйцэгдэг юм аа. Ардын нам ард иргэдийн нуруунд дээр байгаа зээлийн дарамтыг чөлөөлөх ардчилсан намын санаачлагыг удахгүй дэмжиж даах болно гэдэгт бид итгэлтэй байгаагаа илэрхийлье. 3 дахь асуудал. Хууль хүчний байгууллагын дураараа авирлалт дарамт шахалт хэрээс хэтэрч байгаа мэдээлэл ирлээ. Хууль хүчний байгууллага сонгуулийн зорилгоор эрх баригч намд үйлчилж байгаа мэдээлэл ирж байна. Төрийн албан тушаалтнуудыг, төрийн байгууллагын ажилтнуудыг зугаалга нэрээр хөдөө гадаа авч явж сонгуулийн ажлаа хийж байгаа тухай мэдээлэл ирж байна. Үүнээс болж эмчнэрийг авч явсан, сонгуулийн зорилгоор эмчнэрийг авч явсан автоо сонголцсон байна. Олон эмчнэр өнөөдөр гэмтлийн эмнэлэгт хүргэгдээд эмчлүүлж байна. Төрийн байгууллагыг сонгуулийн зорилгоор ашиглахын хуулиар хоригддог. Төрийн албан тушаалт төрийн өмчийг сонгуулийн зорилгоор ашиглахын хуулиар хоригддог. Эрх баригч нам хууль зөрчиж байна. Сонгуулийн зорилгоор төрийг ашиглаж байна. Төрийн захиргааны албан тушаалтнуудыг сонгуулийн зорилгоор ашиглаж мөнгө тараах хууль бус үйл ажиллагаанд татан оролцуулж байна. Үүнээс болж төрийн албан хаагчид Монголын иргэд эрүүл мэндээр хохирч байгааг та бүхэн дуулгая. Дээрээс нь маш ноцтой мэдээлэл бидэнд саяхан ирлээ. Ардчилсан намын ухуулагч нарыг баривчилж гэлсэн байна. Өмнө Говь аймагт хэд ардчилсан нам ухуулагч нарынхаа тодорхой хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бид ажилуулж байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг бид ажлын байраа хангах бодлогыг дэмжиж байгаа. Гэтэл Өмнө Говь аймагт ардчилсан намын ухуулагч Баттөржийг 14 хоног баривчилж ардчилсан намын төлөө, Халтмаагийн баталгын төлөө ажиллахгүй гэдэг амт хамраг өгж цагдаагийн байгууллага шаардаж шахсан байна. Энэ хүний өргөдөл бидэнд ирсэн байна. Энэ мэтээр эрх баригчид увайгүй аашилж байна. Монгол улсын хуулийг уландаан гიშгэж байна. Монгол улсын үндсэн хуулийг зөрчиж байна. Эрх баригчдын энэ увайгүй үйлдэлд цагдаагийн байгууллага хамгаалалт болж, халахвч болж өгсөн хувилдаж ажиллаж байгаа. Ардчилсан намын бүлэг сонгуулийн ерөнхий хороо цагдаагийн байгууллагын удирдлагуудад бид шаардлага хөргүүлж байгаа. Монгол улс хуультай улсаа, Монгол улс төртэй улсаа, Монголын төрийг, Монголын хуулийг уландаан гიშгэх болооч гэдэг шаардлагыг бид сонгуулийн ерөнхий хороо, цагдаагийн байгууллага, эрх баригч хүчинд хүргэж байгаа гэдэг та бүхэндээ дуулгая. За наран төгс. За 2016 оны төсвийн гүйцэтгэлтэй холбоотой түрүүн
бүлгийн дараах дэлгэрэнгүй мэдээллүүдийг хийсэн. Та бүхэн эндээс нэг зүйлийг анхаарсан бах. Яг макро эдийн засгийн доктортой байдлыг үнэлдэг нэг 10 хэдэн гол үзүүлэлтүүд байдаг. Энэ үзүүлэлтүүдээс зөвхөн 2 нь л өсөлттэй, бусд нь дандаа бууралттай байгаа. Түрүү ярьсан өрийн хэмжээ нэмэгдсэн, шууд хөрөнгө оруулалт буурсан, инфляц нэмэгдсэн, төсвийн тэнцэл алдагдал нэмэгдсэн, ханш өссөн гэдэг. Хоёрхан зүйл өссөн нь юу вэ гэхээр гадаад худалдааны тэнцлэл хэмжээ нэмэгдсэн. Энэ засгийн газрын үйл ажиллагааны сайнаас болсон уу? Ямар шалтгаанаас болсон бэ гэж авч үзэх юм бол зөвхөн нүүрсний үнийн өсөлт, гадаад экспортын уул уурхай нүүрс төмрийн өдрийн орлогоос өссөн байна. Энийг бүр тоо хэлж болно. Зөвхөн 2015 онд бид нар чулуун нүүрсийг 14.4 сая тонныг гаргаад байхад 600 сая $600 олддог байсан. Ханшны уналтаас болоод одоо 16 оны эцсээр бол 25.7 саяг гаргаад 9.7 тэрбумыг олсон. Одоо 17 оны 5 сарын байдлаар зөвхөн 5 сарын байдлаар хэд 14.9 тонныг гаргаж яхад 10.7 тэрбумыг олж байгаа. Тэгэхээр манай нөгөө эрх баригчдын маань ярьж гайхуулах дуртай 17% өсөлттэй эдийн засгийн өсөлтийн график яг энэ уул уурхай бүтээгдэхүүний өсөлтийн графиктай ямар ч одоо зөрүүгүйгээр давхцж ядгийн шүү. Энийг та нар одоо харчаараа Bloomberg дээр уул уурхай ашиг одоо эрдэс түүхий баялагын бүтээгдэхүүнүүдийн үнийн өсөлтийн график байгаа. Би та нарт харуулах гэсэн боловч харамсалтай миний iPad ажилласангүй. Тэгэхээр энэ өсөлтөөс болж манай дотоодын нийт бүтээгдэхүүн энэ 5 сарын байдлаар 4.2% өсөлттэй байгаа. Ингэх гэж байна, өсөлт гарах гэж байна гэдгийг бид нар хэлжсэн. 17 оны төсвийн хүрээний мэдээлэл, 18-19 оны төрсөн хүрээний төсөөлөл баталгад 17 оны өсөлтийг эрх баригчид маань хасах 0.1%-аар өснө гэж тооцоолж байсан. Энэ бол буруу тооцооллоо. Дор хаяад 4%-аар өсөх тооцоол байна гэж яхад төсвийн хүрээнийхээ мэдээллийг хасгаар баталсан. Энэ ямар агуулгатай одоо ингэж хасахаар баталсан гэдгийг та бүхэн улс төрийн одоо зорилгоор хасах батлаа гэдгийг ойлгосон бахаа гэж бодож байна. За сүүлийн энэ эрдэс баялагын түүхийн эдээ энэ өсөлттэй байж байгаа энэ үеийг ашиглаад энэ баялагын хуваарлтыг иргэд рүү чиглүүлэх замаар иргэд дээр байгаа өрийн дарамтыг ер нь арилгаж болох юм байна. Энэ өрийн дарамтаас иргэдэд чөлөөлж болох юм байна гэдэг энэ санал санаачлах дээр маш их шүүмжлэлүүд үгүйсгэлүүд хэлж байгаа. Гэхдээ энийг бол хэрэгжих бодиттой боломжтой юм а гэдгийг хэд хэдэн тоогоор та бүхэн тайлбарлаж хэлье гэж бодож байна. Манай үндсэн хуульд заасан байгаа. Үндсэн хуулийн 6 дугаар зүйлийн 1-д Монгол улсын газар, түүний хэвлий, ой, ус, амьтан, ургамал болон байгалийн бусад баялаг гагцхүү ард түмний мэдэл төрийн хамгаалтанд байна гэдэг. Тэгэхээр энэ үндсэн хуулийн заалтыг л ард түмний мэдэл төрийн хяналтанд байдаг юм. Энэ баялагийг ард түмэнд нь иргэнд нь нөгөөжтэй хэлбэрээр хэрэгжүүл гэж аргын л зааж өгөх ийм саналыг хөргүүлж байгаа. Тэр арга нь юу вэ гэхээр өрийг шийдэх гарц бол байгалийн баялаг юм а гэдэг. 15 стратеги орд байгаа. Төрийн 100% эзэмшлийн талын одоо зарим нь төрийн өмчийн оролцоотой гэдэг. Тэгэхээр ганцхан Эрдэнэс 5 толгой гэдэг хязгаарлалтын 17 оны үйл ажиллагааных нь төлөвлөгөөн дээр суурилж энэ тоог гаргахтал болохоор харагдаж байгаа. Эрдэнэс 5 толгой 2017 онд 12 сая тонн нүүрс гаргана гэж төлөвлөж байгаа. Энэ 12 сая тонн нүүрсээ өнөөдрийн гаргаж байгаа $71 гаргахад 852 тэрбум $8 олгоор байгаа. Сая $8. 1 тонн нүүрсийг гаргахад 12-аас $16 зарцуулдаг гэж байгаа. Тэгэхээр нэг 225 орчим сая $2 зарцуулнаа, зарлагдана гэхэд 660 сая $8 орлогыг одоо олноо энэ жил гэсэн төлөв хийсэн байна. Энэ бол ашгийг, цэвэр ашгийг татварна. Тэгээ энэ бол боломжтой байгаа. Яагаад тэгэхээр Эрдэнэс 5 толгой өнөөдрийг хүртэл Чалкогийн $350 сая зээлийг төлж явсан. Одоо зээл бол төлөгдөөд дууссан. Компанийн хувьд бол санхүүгийнхаа нэгтлэн бодох бүртгэлийг олон улсын стандартын дагуу оруулсан
Өөрийн хөрөнгө нь бол хувьцаа эзэмшиж байгаа 1072 хүний хувьцааны дүнгээр өсөх ёстой. Аудитын олон улсын аудит бол энэ дээр ажиллаж байгаа. Компани бол нээлттэй компани болоход бэлтгэл ажлаа нэлээд сайн хийцэн байж байгаа. Тэгэхээр энэ мөнгөөр нөгөө талдаа очсон газар уулзсан хүн болгон их хурлын гишүүдийг явж хахад ч бүх сонгуульд нэр дэвшигчнэр явж байгаад хамгийн их ярьж байгаа зүйл бол та нар эдийн засгийн хямрал, төсвийн хямрал гэж том юм ярьдаг. Тэр төсвийн хямрал, эдийн засгийн хямралаас чинь илүү санаа зовж байгаа асуудал бол өрх гэрийн хямрал байна. Өрх гэр бүрийг хямралд оруулж байгаа гол юм бол бид нар өрөөс өрийн хооронд банкны зээлийн эргэлтэн дор амьдарч байна гэдэг саналыг хүн болгон хэлж байгаа. Тэгээд тооцож үзсэн Монгол банкнаас нь тоог нь аваад нийт 993 мянган иргэн давхарсан тоогоор өнөөдөр 5.8 их найд төгрөгийн зээлтэй, иргэдийн зээлтэй. За энэ иргэдийн зээлийг дотор нь ингээд авч үзээд зарим иргэн бол яг хоо жижиг дунд үйлдвэрлэл бизнес хийдэг зээл байна. Зарим нь хөдөө аж ахуй боловсруулах бүх салбаруудад ингээд хэрэгэлдэг зээлүүд байна. Заримх нь ипотекийн зээл байна. Энэ зээлүүдийг тооцохгүйгээр цэвэр өрхийн хэрэглээ өрхийн орлогот шууд дарамт тулдаг зээлүүдийг авч үзэхэд 277,192 иргэн төр хувийн хвшлийн ажилтан иргэн 1.7 их найд 776 тэрбум гэсэн үг. Төгрөгийн зээлтэй байгаа. Тэгэхээр цалингаа аваад өрхийн орлогодоо өгөхгүй шууд банкнд авчиад зээлээ төлчихөж байгаа гэсэн үг. Энэ өрн ингээд давхардаад яваад байгаа. 1-5 жилийн хугацаанд байнга ингэж давхардсан зээлийн тоо бол маш их байгаа. 228,839 ахмад насны өнөөдөр 642.6 тэрбумын тэтгэврийн зээлтэй байна. Тэтгэврийн насны иргэн болгон тэтгэврийн зээлтэй байна гэсэн үг баг ойролцоогоор. Нийт 120 гаруй малчин өрх байгаа. Нэг малчин өрх дунджаар 3 сая $3 сая төгрөгийн зээлтэй байгаа. Ингээд тооцоод үзэхээр 360 орчим тэрбум төгрөгийн зээлтэй байгаа. Зөвхөн энэ хамгийн их өрхийн орлогод бодит орлогод дарамт өчүүлдэг зээлүүдийг аваад үзэхэд 2.4 их найд буюу өнөөдрийн долларын ханшаар шилжүүлэхээр 1 тэрбум 183 сая $1 зээл болж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд энэ өрхийнхөө эдийн засгийн хямралтай байгаа үед бидний гол бодлого бол ерөөсөө өнөөдрийн өрхийн орлогыг бууруулахгүй байлгах, амжиргааны түвшингийг хадгалах, ажлын байрыг хадгалах л асуудал шүү дээ. Тэгэхээр ингээхийн тулд энэ 1 тэрбум 100 сая $1 зээлийг иргэдийн нуруунд дээрээс ямар нэгэн байдлаар авчвал өрх орлоготойгоо үлдэн иргэд тэр цалингийнхаа тэр тэтгэврийнхаа орлогоор дараачийн бодит жижиг өрхийн үйлдвэрлэл эрхэх зүйл рүүгээ хөрөнгө оруулна. Энэ нь өөрөө эдийн засгийг дэмжин, экспортыг дэмжин, урт хугацаанд, дунд хугацаанд тогтвортой эдийн засгийн өсөлтийг хангана гэсэн энэ логикоор ардчилсан нам энэ бодлого болгож хэрэгжүүлэх ёстой юм байна. Энийг засгийн газар мөрийн хөтөлбөртөө тусгасан, эрх баригчид мөрийн хөтөлбөртөө тусгасан боловч хийх гарцаа хайж олж чадахгүй ах шиг байна гэд энэ гарцыг нь хэлж өгöd хэрвээ та ерөнхийлөгчөөр сонгогдвол энийг хийлгүүлээрэ. Энэ бол ардчилсан намын бодлого бид шахах болно. Бидэнд эрент хэрэгцээтэй хуулийг нь ардчилсан намын бүлэг санаачлах болно гэсэн энэ л агуулгаар хэлсэн байнамаа. Тэгээ та бүхэн бол энийг шууд одоо Батулга гэдэг хүн хуваасаа юм уу эсвэл төсвөөс мөнгө гаргаад бүх иргэдийн зээлийг хөдөлтөж аваад чөлөөлөх гэдэг асуудал биш. Иргэдийн авах ёстой, хүртэх ёстой тэр баялагийг нь хурдан хугацаанд тэр хүмүүст хүргэх арга хэмжээ авсны үр дүнд иргэд орлоготой болоод орлогоороо зээлээ төлж дарамтаасаа гарах тухай асуудал яригдж байгаа юм байна гэдгийг ойлгосон байхаа гэж бодож байна. Баярлалаа. За ер нь нэлээд ойлгомжтой тайлбарлалаа. Зөвхөн яг манайхан мушигдаг л доо. 90 онд мал хөвчилж байхад лахмтууд ахмад болжтыг л зурагтаар гаргадаг байсан. Бүх малыг одоо ингээд алж ихэд одоо алж нядлаад гадагшаа гараад Монгол малгүй болох нь гэдэг сурталыг хөргөө явж ирсэн л да. Би зөвхөн яг түүхийг сануулах нь зүйтэй гэж бодож байгаа. 96 онд орон сууцыг үнгүй эрдэ 100 мянган айл орон сууцыг хөвчлөхөд бүх орон сууцыг хятад аваад монголчууд эсхийг гэртээ амьдрах юм байна гэдэг сурталыг явуулж ирсэн л да. 40 мянган айл орон сууцыг Улаанбаатарт өрий гэхэд тэр үеийн барилгын яамны сайд нь Улаанбаатар тийм эрчим хүчний одоо дэд бүтцийн дулааны боломж байхгүй эдрээс та гүн сайхан хөөсрүүлж байна гэдэг бас тийм үс суртал явуулж ирсэн. Өнөөдөр хичнээн орон сууц Монголын Улаанбаатарт буулсан гэдэг бүгд харж байгаа. Тиймээс шинээр гарч байгаа санаачлал болон сөрөг эсэргүүцэлтэй тулгардаг гэдгийг бид бол ясмахаараа ойлгодог юм намаа. Тийм учраас энэ ажлаа бол санаачсан ажлаа хийнэ гэдэгтээ бол итгэлтэй байна. За асуултаа. Сүүлчтэй.
сонгуулийн нэгдсэн хуулиар бол одоо мөнгө амлах за иймэрхүү юм амлахад бол хууль зөрчсөн хэрэгт орохоор байгаа л да. Тэгэхээр энэ хууль зөрчсөн үйлдэл болохгүй. Нэгдүгээр, хоёрдугаарт гэхээр эдийн засгийн нөхцөл байдал бол тиймч сайнгүй байна. За өнгөрсөн 6 дугаар сарын байдалтай харьцуулах юм бол 10 гаруй үзүүлэлтээс дөнгөж 20 нь л жоохон дэвшээ агцтай байна гэдээ үзэж байна л да. Тэгэхээр ийм эдийн засаг хүнд байгаа нөхцөлд өөрөө зээлийг энэ иргэдийн авсан зээлийг тэглэн гэж байгаа чинь тийм оновчтой одоо логикийн хувьд ер нь нэг л бууж өгөхгүй л юм л да. Эцээс зээлийг тэглэх нөхцөлд арилжааны банкудад төрөөс яалтчгүй мөнгө гаргаж л өгөх шаардлага үүснэ шүү дээ. Тэгэхээр энийг яаж яана гэж байгаа юм. Уул уурхаан баялаг зөвхөн түшиглээд энийг барагдуулъя гэхэд ямар ч тийм боломжгүй харагдаад байгаа л да. Хэдийн хугацаанд яаж яана гэсэн тийм төлөвлөгөө байгаад байгаа юм. За ингээ хэлээ нэг зүгээр нэг ойлголт руу шинийн болгон хүний толгойд багтдаггүй л дээ угаасаа. Ойтэнд буудаггүй юм байна. Тэгээ буулгах гэж бид нар шахах жал байхгүй. Энэ бол ардчилсан намын санаачлагыг ардчилсан намын бүлэг дэмжиж байгаа. Хууль ерөнхийлөгчийн сонгуулийн хууль зөрчилтэй зүйл байхгүй бид ингээл цаашдаа хизээж ардчилсан намын бүлэг хууль санаачлах хэрэгтэй. Энэ бол хуулиар нээлттэй асуудал. Тийм учраас энэ тийм асуудал байхгүй гэдэг. Энэ нэр дэвшигчтэй холбоотой асуудал угаасаа биш. Би өнөөдөр яг бүлгийн байр суурийг илэрхийлж байгаа гэдэг зөв болгоорой. Хоёрдугаар энэ зээл тэглэх гэж яриад байгаа юм. Зээл тэглэх биш шүү дээ. Би зүгээр яг энийг иргэдийг өрийн дарамтаас чөлөөлөх санаачлагын хүрээнд би яг томьёолж байгаа. Иргэдийн тэтгэврийн, цалингийн, малчны, оюутны зээлийг тийм ээ Эрдэнэс 5 толгой болон бусад уул уурхайн компаниудын ноогдол ашигаас орлого буу болгон төлөх тухай асуудал байхгүй. Түүнээс засаг шууд мөнгө гаргаад пар хийсэн зээл аваад иргэдийнхэн зээлийг тэглэж байгаа гэж ингэж буруу ойлголтыг нийгэм төрүүлж болохгүй. Сая Нарантуяа гэсэн ойлгомжтой хэллээ шүү дээ. Уул уурхайн бүтээтгүүний үн өсөж байгаа энэ үед бид нар эндээсээ хуримтлаа буу болгосон цэвэр ашигынхаа оногж байгаа ноогдол ашгийг эргэн бортоо хүртээх чиглэлээр энэ өрийн дарамтаас нь гаргая л гэж хэллээ шүү дээ. Ийм л процесс болно. Тийм учраас энийг бол бид нар бол хийж чаднаа гэдэгтээ бол итгэл төс байгаа гэдгээ та бүхэндээ хэлэх зааш асуулт байна. Би дахиад хэлье. Энэ бол сонгуулийн амлалт биш. Энэ бол ардчилсан намын санаачлага. Ардчилсан нам санаачлагаа их хурлын бүлэгт өгөөд их хурл дахь бүлэг нь энэ санаачлагыг дэмжиж хууль санаачаа гэж байгаа үйл явц. Сонгуулийн үйл явцтай олон юм тохиолддог. Тэр болгоныг бид нар бол ялын улс төрж байгаа аль нь улс төрж биш ч нэгдэг хинж хүлээж авах боломжгүй. Ямар ч сан хуульд зөрчсөн үйлдэл энэ дээр байхгүй гэдэг хэлээ. Монгол орны өөрийнхөө дотоод асуудлыг шийдэж байхад олон улсын валютын саянд ямар ч хамаа байхгүй. Би нэг хэлээд танаад. Өнөөдөр Монгол улсын санхүү эдийн засаг сангийн яамны сайд чойж өдөр биш. Олон улсын валютын сангийн мэдэлд очсон байгаа. Өөрөөр бидэрт санхүүгийн бүрийн эрх байхгүй байгаа. Гэхдээ ардчилсан намын хувьд бол аливаа нэгэн иргэдийнхээ өрийн дарамтыг тэглэх, иргэдийнхээ өрийн дарамтыг чөлөөлөхийн тулд хэн нэгнээс асуух шаардлага байхгүй. Бид бүрийн эрхэд тусаар тогтносон Монгол улсын иргэд тэр дундаа ардчилсан нам бол тэдний нэг төлөвлөлийн нэг хэсэг. Өөр. Эдийн засагт ямар сөрөг өрн нөлөө үзүүлэхгүй гэж хэллээ шүү дээ. Энэ бол компаниудын уул уурхайн баялагтай компаниудын ноогдол ашигаас тийм ээ иргэдтэй ноогдол ашигын орлогоос иргэдтэй хувь эзэмшүүлээд энэ үрийн тэглэе гэдэг санаачлагаа. Түүнээс 1.1 тэрбум долларыг гадаадаас зээл авч ирээд бүх хүмүүсүүдэд үрийн тэглэж өгөө гэсэн зүйл биш ээ гэдгийг ялгааг тавхан сайн ойлго. Шууд утгаар нь битээ юмыг ойлголт. Эдийн засагт ямар ч дарамт учруулахгүй. Яг тэгвэл энэ компани төсөвт төлдөг татвараа төлөөл явна. Бүх төрлийнхаа татварыг хуулийн дагуу төлөөд үлдсэн орлогоосоо татвараа төлөөд үлдсэн ашиг болдог шүү дээ. Тэр үлдсэн ашигыг л төрийг эзэмшиж байгаа хувь хэмжээгээр нь төрд нь иргэдийн эзэмшиж байгаа хувь хэмжээгээр нь иргэд нь ноогдол ашиг болгож хуваарлах зөвх тухай л асуудал яригдчихаг.
Одоо энэ Нотлашкаас зээлийн барагдуулъя гэдгээд шүү дээ. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар тийм мундаг ажиллаад Нотлашиг тарааж байгаа хичнээн компани байгаа. Энэ тэр жилдээ өрн хэдийн хэмжээний Нотлашиг тэгвэл хуваарлаа. хууль санаачлагт нэг юм бид орсон. Төрийн өмчт компани, гадаадын болон дотоодын хөрөнгө оруулалт компаниудыг, ард түмний баялаг эзэмших компаниудыг ашигтай ажиллахыг шаардах эхлэл энэ дээр олон процедурыг үүж явуулсан. Тэрний нэг нь ашигтай ажиллахыг шаардна. Эрдэнэс 5 толгой ашиглагдсан цагаас хойш дан өрөнд явж ирж байгаа сайн нэгэн дуусаад азар уулуурхан бүтээгдэхүүний нэмэгдэхэд ашигтай ажиллаж эхэллээ. Энийн ашгийг нэмэгдүүлэх юм дээр төр менежментээ хийх ёстой. Энэ дээр иргэдийн оролцоогоо хангах ёстой. Иргэд эндээсээ Нотлашгийн хуваар өөрийн дарамтыг бууруулах энэ үйл ажиллагааг хууль эрхцэн орчныг нь Монголын төр бүрдүүлж өгөх ёстой гэж харж байгаа. За баярлалаа. Энд ганц зүйл асууж энэ 1072 хувьцаа гэсэн үг ерөөсөө орсонгүй. Энэ дээр нэг яг холбоод нэг тайлбар хэлэх үү? 1072 хувьцаа Эрдэнэс 5 толгойн 20% эзэмшдэг юм аа. Өөрөөр иргэдийн хувьцаа гэсэн үг шүү, тийм үү? 20%. Одоо Эрдэнэс 5 толгой хэрвээ иргэдийн өрийн дамтаас чөлөөлөе гэж байгаа бол 80% нь иргэдтэй хувьцаа олгож өгөх тэр менежментийг бид нэр эргэцэн хувьд бүрдүүлж өгөх ёстой. Тэгэх юм бол иргэдэд очих орлого нэмэгдэнэ гэж бид харж байгаа. За баярлалаа.